Улсдаг Монгол төгчгийн төлөө, уухайлжуулагын шүтгийн төлөө, Монгол улсыг улсгаа тэргүүлэхийн төлөө, дэлхийн Монголыг сонсдог болохын төлөө бид залхуулалгүй хүчээ хэрэгтэй. Үргэлж бүтээж, ажилдаа явж, аяг тавгаан угааж, нийгмийн даатгалд татвараа төлж, хариуцлагаа үзүүлэх хэрэгтэй. Баасан гарах тарин үйлдэл төсөрч хэрэгтэй. Хамгийн сайхан бүжээл ав, цэнгэн хөгжилтөж танихгүй хүнийг хайрлаа, үйлдвэрийг хайраад үү гэж бүгдээрээ тэмэрлэдэй. Бид үйлдвэрт бүжэн хөөрөн байсаж хөгжилт цэнгэн, асуудал гараад ирвэл араад ажуус цухтаж чадна. Бид үйлдвэрт бүжэн хөгжим тавиад гадаад нь төгжин, асуудал гараад ирвэл араад ажуус цухтаж чадна. Бид үйлдвэрт бүжэн улаан бацаад хамтдаа хөгжин, асуудал гараад ирвэл араад ажуус цухтаж чадна. Бид үйлдвэрт бүжэн улаан бацаад хамтдаа хөгжин, асуудал гараад ирвэл араад ажуус цухтаж чадна. Улсдаг Монгол төгчгийн төлөө, уухайлжуулагын шүтгийн төлөө, Монгол улсыг улсгаа тэргүүлэхийн төлөө, дэлхийн Монголыг сонсдог болохын төлөө бид залхуулалгүй хичээл хэрэгтэй. Үргэлж бүтээж, ажилдаа явж, аяг тавгаан угааж, нийгмийн даатгалд татвараа төлж, хариуцлагаа үзүүлэх хэрэгтэй. Баасан гарах тарин үйлдэл төсөрч хэрэгтэй. Улсдаг Монгол төгчгийн төлөө, уухайлжуулагын шүтгийн төлөө, Монгол улсыг улсгаа тэргүүлэхийн төлөө, дэлхийн Монголыг сонсдог болохын төлөө бид залхуулалгүй хичээл хэрэгтэй. Үргэлж бүтээж, ажилдаа явж, аяг тавгаан угааж, нийгмийн даатгалд татвараа төлж, хариуцлагаа үзүүлэх хэрэгтэй. Баасан гарах тарин үйлдэл төсөрч хэрэгтэй. Баасан гарах тарин үйлдэл төсөрч хэрэгтэй. Бид үйлдэл бүжэн хөгжим тавиад гадаас нь төгжин, асуудал гараад ирвэл араад ажуус цухтаж чадна. Бид үйлдэл бүжэн улаан бацаад хамтдаа хөгжин, асуудал гараад ирвэл араад ажуус цухтаж чадна. Баасан гарах тарин үйлдэл төсөрч хэрэгтэй.